нийгмийн даатгалын сангийн хамгийн алдагдaltaй байдаг бас тэтгэврийн сан гэдэл одоо үе үеийн засгийн газар үе үеийн их урал дээр л бас байнга яригддаг. Тэгээд одоо төсөв санхүүгийнхаа бодлогыг барьж байгаа одоо үе үеийн сангийн сайд нар бол ингээд төсөвт ачаал үүсгээд байна. Төсөвт маш их хүндрэлтэй байна гэл их тийм бухимдалтай байдаг. Тэгэл тэтгэврийн шинжил реформ бол өөрөө тийм том улс төржилт болчоод байна л дээ. Тэгэхээр ерөнхийдөө манай улс системийн хувьд хэрхэн өөрчлөлтийг хийх ёстой юм бэ гэдэг талаас нь бид бас харах хэрэгтэй баг. Тэгээ таныг бол яг нэг сангийн сайд гэдэг утгаар биш. За одоо австрал сургууль төгссөн за одоо судлаач талаасаа ер нь Монгол улсын эдийн засгийн одоо эргүүлжүүлэхэд энэ тэтгэврийн шинжил ямар дөрвтэй хувь нэмэр оруулах юм бэ? Одоо засгийн газрын бондуудыг авдаг хамгийн том одоо хөрөнгө оруулагч нь хувийн тэтгэврийн сангууд нь байдаг улс өрнүүд олон болцсон. Тэр утгаараа бол ер нь тэтгэврийн шинжилгээ хийхэд хамгийн анхаарах ёстой зүйл юу вэ гэдэг талаас нь бас асуухыг хүсэж байна. За нийгмийн даатгалын сан бол өөрөө алдагдaltaй явж байгаа. Дотроо хэд хэдэн сан байгаа шүү дээ. Хамгийн гол нь тэтгэврийн сан. Тэтгэврийн сан бол өөрөө алдагдaltaй. За бус сангууд нь ашигтай байдаг. Тэгэхээр энэ ашигтай байж байгаа юм чи тэндээ бол мөнгө үлддэгдэлтэй явна гэсэн. Тэгэхээр энэнийхээ мөнгийг яаж эдийн засгийн эргэлтэн зүв оруулах уу гэдэг ийм асуудал гарч ирнэ. Тэгэхээр одоо та бид нар бүгдээрээ л мэдэж. Үнэхээр алдагдaltaй юм бол яагаад арилжааны банк одоо дамп ороход тэнд нийгмийн даатгалын сангийн үлддэгдэл мөнгө байсан бэ гэж асуугаад байдаг. Тэгэхээр энэ нөгөө ашигтай байсан сангууд нь их мөнгө тэнд байж байгаад бас тэр банк дамп ороход нь дагаж хилмэгдэт байгаа нь бол одоо сүүлийн үед гарч хэлж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол энэ нэг номерт нь бол энэ алдагдaltaй байгаа тэтгэврийн санга яах вэ гэдгийг шийдэх ёстой. Тэгэхгүй бол Монгол улсын санхүү энэ өөрөө нэг сан аягүй их алдагдaltaй байгаа тул энэ бусад эдийн засгийнхаа салбаруудад нөлөөлдөг. Аа Монгол улсынхаа санхүүд нөлөөлдөг, төсөвд нөлөөлдөг ийм зүйл болж байгаа. Тэгээ алдагдaltaй тэтгэврийн сан яваад тахаар энэ яг улсын төсвөөс ингээд долгой яваад байгаа гэж хүмүүс боддог. Яг харахгүй одоо 600 тэрбум төгрөгийн алдагдaltaа 604 орчим тэрбум төгрөгийн алдагдaltaа энэ нь улсын төсвөөс өгөө яваад. Гэтэл улсын төсөв маань өөрөө татвар төлөгчдийн мөнгөөр бүрддэг. Тэгэхээр татвар төлөгчдийн мөнгийг бид нэр энэ алдагдлыг санг хааж явж байгаа байхгүй. Тэгэхээр яг харахгүй энэ нийгмийн даатгалын сангуудын асуудлыг зөв хэлбэрээр зөв шийдэж явахаас өөр арга байхгүй. Нөгөө талдаа тэтгэврт гарч байгаа хүмүүсөө тэтгэврээ авмаар байдаг. Нэмээ, хэмжээгийн нэмээр байдаг. За болжвол хамрах хүрээгийн нэмэгдүүлмээр байдаг. Нийгэмд тавигдсан зорилгоороо. А гэтэл нөгөө талдаа энийг санхүүжүүлэх арга замууд нь тодорхой байх хэрэгтэй. Уг нь болжвол өөрөө өөрийгөө даагаа явчих ийм сан байх хэрэгтэй байдаг. А гэтэл яг өнөөдрийн байдлаар энэ нь бүрдээгүй. Тэм учраас яахааргүй энэ нийгмийн даатгалын сан түүний дотор тэтгэврийн даатгалын сан бол яахааргүй нийгэмд шийдлийг хүлээж байгаа сэдв мөн. А зүгээр албан тушаалтан биш одоо эдийн засгийн хувьд хэлэхэд бол аливаа нэгэн одоо асуудалтай одоо зүйлийг шийдэхгүй утга тусмаа асуудал нь улам л том болно. Эрт шийдчихвэл энэ асуудал нь хэвийн болчих. Тэм учраас энийг одоо хизээ шийдэхгүй болжлог л өнөөдөр болжлог л ойрын хугацаанд энэ дээр зөв шийдэл гарах хэрэгтэй. А энэ нь өөрөө шийдэл нь өөрөө тийм амар биш. Бүх хүн таалагддаг. Бүх хүн алга талсан ийм шийдэл бол энэ дээр бол байхгүй. Тэгэл яа харахгүй энэ ус төрчөлд болдог. Ус төрчөд энийг ашиглаж ус төр хийх гэж оролддог. Оноо цуглуулах гэж үздэг. За зарим нэгэн дээр ороод бодтой үнэн байдлыг нэлчихвэл ус тэр оноо алдчих болов уу гэж болгоомжлоод ярьж өгдөгөө иймэрхүү зүйл бол би. Гэхдээ энэ бол Монгол улсын төр, Монгол улсын эдийн засаг, Монгол улс байгаа үед бол зайлшгүй шийдэгсэн. За одоо нийгмийн даатгалын санд одоо 600 тэрбум төгрөгийн ачаал бас үүсгэж байгаа ийм нөхцөл байдал бол юм байна. Тэгэхэд дахиад бас нэг ачаал үүсгэж болзошгүй хуулийг бас улсын хурлын одоо нэр бүхий гишүүдтэй өргөн барих гад явж байгаа л та. Тэгэхээр одоо зүгээр сангийн сайдын хувьд хувийн тэтгэврийн сангийн хуулийг өргөн бариад за тэгээ ажилтнуудын одоо төлж байгаа
хуваасан тэр 9.5 хуваас тодорхой хувийн хувийн тэтгэврийн санд төлөх одоо нөхцөлийг нээж өгөөд за тэгээд тэр хувийн тэтгэврийн сангийнхаа хуулаар тэр тэтгэврийн сан нь одоо 5-аас дээш нэг зэрэг ажиллаж болохгүй эсвэл одоо нэг хувьцаа эзэмшигч нэг 10 хуваас дээш эзэмшихгүй ч гэдэг юм уу 50 дахь шаардлагуудыг нэлээд тодорхой болгосон тэтгэврийн хувийн тэтгэврийн сангууд нь ажиллах нөхцөл болцоог бүрдүүлсэн шаардлагуудыг нь өндөр тавьсан ийм одоо бас хувийн тэтгэврийн сангийн хуулийг бас санаачилж улсын хурлд өргөн мэдүүлэхээр их хурлын дарганы захирамжаар байгуулагдсан энэ ажлын хэсэг бол ажиллаж байгаа. Тэгэхээр хувийн тэтгэврийн сан байгуулагдаад хэрвээ одоо ажиллаж эхлэх юм бол бас эдийн засагт бас эерэг нөлөө үзүүлэх юм байна. Хөрөнгийн зах зээл сэргэх юм байна. Олон нийтийн компаниуд, нээлттэй компаниуд их олон болох юм байна. За тэгээ ер нь бол одоо энэ Сингапур төрлийн ипотекийн зээлтэйгээ уйдсан тогтолцоонууд манайхаас манайхтай харьцуулахад одоо жишээ нь Лайту гэдэг улс бол тэ 1 сая гаруй хүнтэй да бас манай улстай харьцуулахад боломжтой гэдэг утгаар нь бол өмнө нь бол бас бид очиж үзчихсэн. Тэгэхээр тэр Лайтвийн жишээнээс Унгарын жишээнээс харуулад ингээд хувийн тэтгэврийн сангийнхаа хуулийг өргөн бариад энэ хуулийг батлаад явах нь энэ тэтгэврийн шинжил хийхэд бол нэлээд суур харилцааг нь илүү боломжтой болгож өгөх юм болов гэдэг ийм бодолтойгоор ажиллаж байгаа. Тэгэхээр хувийн тэтгэврийн сангуудыг байгуулах нь одоо манай хувьсээ хувьд хэр одоо зөв шийдэл вэ? Ер нь бол зөв шийдэл. Яагаад вэ гэхээр яг одоогийн энэ тогтолцоогоор бол удаан явахгүй. Хүмүүс ч гэсэн одоо энэ нийгмийн харилцаанд идэвхтэй орж байна. Мэдээллийг маш шуурхаад өргөн авдаг болж байна. Бас нийгмийн шударга ёсны шаардлагуудыг ард иргэд маань нэлээ хүчтэй тавьдаг болж яг тэгвэл мэдээлэл аваад боловсрчихсан боловсролтой мэддэг дээр нь өөрсдийнх нь төлж байгаа татвараас тэр сангийн алдагдал руу яваад байд. За тодорхой хугацааны дараа өөрсдөө тэр сангаас өөрөө тэтгэр авчих учраас хүн болгоомжтой анхаарал тавиад. Тэгэхээр яг одоогийн энэ тогтолцоогоор бол цаашаа явж болохгүй гэдгийг бол маш олон хүн одоо мэдж байгаа. Тийм учраас энэ одоо тогтолцоог яаж шинжлэх ву? Тэтгэврийн реформыг яаж хийх ву гэдэг салаачлах бол хаасайгүй газар өрнөж байгаа. Энийг бол би эрүүл зөвлөж байгаа. Их хурл дотор өрнөх хэвээр. Эрдэмтэн судлаачдын дунд явах хэвээр. Тэтгэр авдаг хүмүүсийн дунд явах хэвээр. Өрнөх хэвээр. Нийгмийн даатгалын шимтгэл дараа нь тэр тэтгэрт гарах ажилчдыг ажилуулж байгаа аж ахуйн нэгжүүд бас ярих хэвээр. Тэгжээж эндээс би зөв шийдэл гарах ахаа гэж бодож байгаа. Тэрүүн Австрал гэж байгаа. Австрал бол ихтэй сургууль гэхэд ингэх юм бол ихтэй сургуулиуд ажилтдаг хүмүүсүүд тусдаа нэг сантаа. Superannuation fund гэдэг нэртэй. Тэгээ тэрүүн дээрээ тэр салбарт ажилтдаг хүмүүсүүд тэр одоо Superannuation fund та тэр сандаа мөнгө төлдөг. Дараа нь тэндээсээ тэтгэр авч явдаг. Ийм зүйл. Тэгэхээр ингээд салбар салбараар нь жишээлбэл одоо Австралийн зарим одоо Австрал төр ихтэй сургуулиуд нь тийм байж штэ. За дээр нь бас хувийн одоо хөвшлийнхэн орж ирээд идэвхтэй ажиллаж байгаа зүйлүүд бол бас бий. Тэгэхээр Монголд юу гэдэг одоо энэ шууд маргааш шууд хувийнх болгоод ингээд явна гэдэг нь би бодтой босоолоо гэж бодож байгаа. Харин яг өөр чинь одоо өгсөн би тэр ярилцлагыг харж исэн. Ингээд бол одоо байгаа тогтолцоо дээр дахиад өршөлтөө нэмэгдэх шинэ арга барил, шинэ санаачлал, шинэ тогтолцооны арга барилыг оруулж ирээд, хувийн хөвшлийнхнийг оруулж ирээд юулий гэдгийг бол би бол 100% дэмжиж байгаа. Ингиж ч явахаас өөр арга байхгүй. Тэгэх юм бол харин энэ чинь хувийн юм чи арай өөрөөр ажилтдаг юм байна. Одоо ард ятгахтай ард иргэдтэй таны тансанд төгтөлд үүрэг болж, амтд болгож өсгөж байна. За бас тодорхой хэмжээний өрсөлтөө ороод ирвэл өөрсдөрөө хэрэглэх чи аваха бодно. Гайхцгүй бас манай дээр одоо түгээмэл нэг зүйл аж эхлэхдээ байдаг зүйл нь ард иргэдийн дунд байдаг зүйл нь төрийн юм ихтэй тайван байдаг. А хувийнх болохоор янз бүрийн одоо дампуурчдаг ч юм уу, ашиглангийн эрг гарддаг ч юм уу, тиймэрхүү зүйл бол гараа авчих магадaltaа гэж хүмүүс болгоомжлоод байдаг. Тэгэхээр тэр тайван байх нөхцөлийг нь хангаж өгөх одоо ямар нөхцөлүүд байдгийг тэрвгээр сайн бодож оруулж ирэх зүг болов гэж бодож байгаа. Орж ирэх хувийн хөвшлөг оруулж ирэх маш олон арга хэлбэрүүд байж байгаа. За тэр өөрөө хэлж чинь тодорхой шимтгэлээс тодорхой хэсгийг нь өгөх замаар.
эсвэл одоо байгаа шимтгэл дээр нь нэмээд шийдэх маягаар явуулна гэж байгаа. Эсвэл одоо нийгмийн даатгалын шимтгэл олгож төлж байгаа тэр бүх төлбөрийн хувийн хэмжилт бас бүгдийн төлөө дараа нь тэндээсээ ингээд аваа явах хувилбарууд байж бол. Тэгэхээр энэг бол нэлээд сайн хилцүүлэг дотроо хийгээд явах хэрэгтэй болов уу гэж бодож байгаа. Дээр нь энэ бол ус төржүүлэх сэдв бол ерөөсөө биш гэж ойлгож байна. Тэгэхээр хувийн хэвшил шин тогтолцоо эсвэл хувь төрийн хамтарсан тогтолцоонууд ч байдаг ч юм уу тийм. Иймэрхүү юм руу явах нь бол зайлшгүй. Тэгээ би нэг жишээ л ярих гэж бодож байгаа. Орсын холбооны улс. За Орсын холбооны улсд бол энэ ерөнхийлөгчийн сонгуулийн дараа энэ өөрөө санаж байгаа бол энэ тэтгэврийнхээ салбарыг шинчлэх гэж нэг оролдсон. Тэтгэврийн сангаа. Тэгэд нилээд их эсэргүүцэл гарсан. Хотуудад жагсаал цуглаан бас тэр нь юу гэхээр нөө тэтгэврт гарах насыг нэмсэн. Шимтгэлийн нэмсэн. Тэгээд нилээ хээсийг оролдоод бүтэхгүй болохоор нь одоо бүт ерөнхийлөгч гарч ирээд төр загсаас. Тэгэхээр энийг нь бас тэнтэй нь холбогдуулаад би өөрөө уншижээс тэр үчин бас манайх нэг валютын сангийн хөтөлбөрт 2017 4 сард орчоод бас тэр түүхээ татагдчихсан байхгүй. Гэхдээ би тэр үе сангийн сайд болоогүй байсан. Тэг уншаад ингээд үзэж яхад бол Оросын тэр тэтгэврийн реформыг сангийн аамны хэлж санаачилж хийсэн. Гэтэл яг тэтгэврийн асуудлаа хариуцсан яам тэнд баг оролцсон. Учираас тэр зөрчилдөөнтэй тэгээ тэр нь яваг. Мэдээ сангийн амч улс орныхаа санхүү эдэнцгэд нэрэ бодлого байх. Тэрийгөө бодож шийдвэрээ гаргаа явцсан. А тэр нь эргээд тэтгэр авахчтай айгүй хүн тусгаар байсан учраас ард иргэд дүргүцсэн тэр. За тэгин гутан дараа нь одоо тэр тэтгэврийн асуудлыг хариуцсан яам энийг дахиад боловсруулсан байна. Боловсруулаад өргөсөн. Ингэхээр энэ нь өргээд улс орныхаа эдийн засаг ирэх ачааллаа төсөвд санхүү дээр ирэх ачааллаа баг тооцчихсон. Зөвхөн тэтгэр авахтай бодоод ингээд ийцэн. Ийм зүйл байсан учраас бас энэ гацчаад одоо бас явж байгаа. Тэгэхээр энэ тэтгэврийн реформыг хийхэд бол тийм сэтгэлийн хөдөлгөөр ч юм уу хийдэг дутуу судалгаатаагаар бас ордог ажил бол биш. Ягаад гэвэл үр дүн олон жил үргэлжилдэг. Эдийн засгаа урт хугацааны нөлөө үзүүлдэг. Тэгээд дээр нь хамгийн гол нь тэн дээрээс тэтгэр авч байгаа ард иргэд байна. Ахлуудны эрх ашиг бас олон жилийн турш хөндөгдөж байгаа учраас бос зайлшгүй одоо нэг бодож шийдвэр гаргах хэрэгтэй байдаг. Тэгэхээр их олон талаас нь ботсон их зөв шийдэлтэй ийм реформ бол яхахгүй хийгдэхээр болж байгаа. Тэгээд хувийн тэтгэврийн сангуудыгаа тэгэхээр орлогын албан татвараас нь одоо их их орон бол чөлөөлдөг юм байна. Тэгээ тэгээ бас нэг жоохон дэмжлэг үзүүлдэг. Тэгээ манад ус тийм боломж байх уу? Байж болно. Яг санхүүгийнхаа загвараа гаргаад ярилцаад ирвэл энэг бол бүх талаасаа ярих бүрэн боломж байгаа шүү дээ. Одоохондоо манайхны нэг зовлон бол нөгөө яг яаж хэрэгжих механизмаа сайн гүйцэтгэхгүйгээр нөгөө санхүүгийн хөнгөлөлт чөлөөлт төрүүлээр ярилцаад учраас энэ сайн ажил хийх болж байна. Тэгэхээр энэ бол боломжтой ярилцсан. Би тэтгүр гэж ярихаар чинь ахмадууд хамаатай юм шиг санаад байдаг. Одоо бидний үеийн залуучууд бол одоо ярих ёстой сэдв бидстэй те. Ирээдүйд ажиллах мөнгөө те шимтгэлээ хаана төлөх вэ гэдгээ өнөөдөр шийдэх хэрэгтэй шүү дээ. Тэгээ үнэхээр одоо тэтгүрт гараад хөдөлмөрийн чадамжаа алдсныхаа дараа хөдөлмөрийн чадамжтай үед олж исэн орлоготойгоо дүүцгүүц хэмжээний хитэн төгрөгийг авчирсан гэж хөдөлмөрлөмөр ба шүү дээ. Тийм учраас залуучууд энийг ярья л гээд тэтгэврт гарчаад жагсаал цуглаан хийгээ өгч юм бас хэцүү шүү дээ. Тийм учраас энийг эрт яриад өөртөө энүүн дээр оруулах хувь нэмэрх оруулах боломжтой. Өөртөө энүүнд нь нөлөөлөл шийдвэр гаргах юм боломжтой. Үйд дээр энэ дээр анхаарал тавихгүй бол өөртөө нас өндөр болчихороо тэгээд жагсаал цуглаан хийж явуултаа нь шүү дээ бас хэцүү шүү дээ. Өөрсдөд нь бүх боломж нээс. Тэгээ тэр боломж өнгөрөөсөө ашиглаагүй өнгөрөөчөөд дараа нь гомдол тавиад гоншихнах шиг одоо муухай. 20 гаруй жилийн дараах асуудал яриад байгаа шүү дээ. Тийм учраас энийг бол одооноос эхлээд хүн болгон ярих хэрэгтэй. Бид залуу хүн ярих хэрэгтэй. Ахмадууд хүн ярих хэрэгтэй. Ер нь эрдэмтэн судлаач ярих хэрэгтэй. Аж ахуй нэгжүүд ярих хэрэгтэй. Тэгжээж энэ бол өөрөө
их зөв шийдэл гарна л гэж би бодож байна. Зэрэг цагдаа зэргийн одоо алба хаагч чинь эрт тэтгэврт гарчаад 40 их насндаа гарчаад одоо юу их үгээд тэгээд нэг хувийн компанид очиод ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд 60 насндаа 55 насндаа тэтгэвэр зарсан хүмүүс бол нэг одоо хувийн хөвшилдэг зүйл хийд юм уу эсвэл ихтэй зургуул багшилдаг ч юм уу ингээд ажил хийж байгаа шүү дээ. Одоо ангалтай дахиад 10 20 жил ажиллах юм потенциал байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүмүүс заавал төрийн тэтгэврийн санд айдахгүйгээр хувийн тэтгэврийн сангуудад дахиад ажиллаж байгаа орлогосоо тодорхой шимтгэл төлөө явуучих юм бол тийм энэ чинь бас л дахиад амьдралын нэг баталгаа. Тэгээ хувийн тэтгэврийн сан байгуулагд бол ядаж нөө тэтгэвэр нь үр хөвгүүдэд нь өвлөгддөг ийм тогтолцоо бүрдүүлээд тэтгэврийг бол нэлээ улсынхаа хэмжээнд томор харж л энэ реформ хийх ёстой байхаа л гэж бодож байна. Тийм. Одоо бол Монгол улсад энэ маш олон хүнд хүрдэг мөртлөө алдагдaltaа яваддаг сан өөрөө хөшлөө башин татчих гэдэг чинь тэр өөрөө хэлжээс энийг болж игэл ипотектэй холбочмаар байна. Босход Монголд байгаа мөнгүүдтэй бас холбомоор байна гэдэг санд бол яхахгүй зү. Хүн өөрийнхөө залуу хүн байгаа тэтгэврт гарах хүртлээ орон сууцтай байх хэвээр. Гэтэл нэг хэсэг хэмжээний мөнгийг ингээд нэрийн данс гэдэг тасанда тэтгэврийнхээ сандаа төлөөд өгдөг. Тэн дээр нь мөнгө байгаад байдаг. Гэтэл тэр хүн өөрөө одоо орон сууцтай байх авлаа гэж бодоход үрчлэлгээ төлбөрөө төлөх өөр олон асуудлууд шийдэгдэх. Тэгэхээр эдгээр яаж зөв хооронд нь холбож өгөх вэ гэдэг л ийм л асуудлууд байна. Монголд бол мөнгө байхгүй ш байгаад байгаа. Тэгээд тэр нь голдоо одоо хаана байна вэ гэвэл янз бүрийн нэртэй хэлбэрээр банкуд ч юм энэ төр ингээ очичихсан байж дээ. Энийг л бид нэр яг тэр төлж байгаа хүнийх нь эрх ашигт нийцсэн байртай ч юм уу одоо өөр санхүүгийн хэрэгцээтэй нь уялдуулаад нэм зөв хэсгээ бүрдүүлж өгөх зайлшгүй шаардлагатай байна. Тэгж чадах юм бол мөнгөний эргэлт нь сайжрын тэр хүний олсон мөнгө тэр хүнд үзүүлэх өгөөж нь улам хурдстай явж эхлэх. Тэм учраас бид тэр ипотекийн урьдчилгаа төлбөртэй нь холбогддог ч юм уу, зээлтэй нь холбогддог ч юм уу. Имэрхүү тэр хүний хэрэгцээтэй холбосон тэгсэн мөртлөө тэр хүний төлсөн мөнгөтэйг нь байгаад идэг. Зөв холбож ашиглах эдийн засгийн эргэлтэнд оруулах ийм л зөв механизмыг л яаралтай бодож болох хэвээр энэ реформын үед яригдах зүйлийг хамт яригдах зүйл. Монгол хүн бүрийн гар дээр бэлэн мөнгө байхгүй учраас баг багаар одоо цалингаас өгдөг шимтгэлээ одоо нөх хүүгээс хүү одоо дүржүүлээд ингээд ашгаа үртээд тэтгэврт гарчаад нөх Японы чууч шиг Европын ахмадууд шиг те дэлхийгээр аялаад л бид нар гайхаад л байдаг шүү те. Настаа болчоод л дэлхийгээр аялаад зугаалаа л те. Гой брэнд хэрэглээд ингээд амьдраад байдаг. Яаж энэ гадаадынхан ийм баян байд юм бэ гэж бид гайхаад байдаг. Уг нь бол баяндаа биш зүгээр улстай ажилласан. Тэгээд ажилсныхаа үр шимийг хүртээд аялж байгаа л хүмүүс юм байлээ л те. Тэгэхээр тэр тэтгэврийн сан нь бол эргээд тэр итэр залуу цагаасаа ахмад болоод тэтгэр гарах хүртлээр ажилласан тэр мөнгөнд тэр хүний төлөө ажиллаж эхэлж шээ. Тэгэхээр заавал тэр хүн одоо ажиллаж явах хугацаанда ч гэсэн тэр төлжсэн мөнгө нь тэр хүнд бас үйлчилж яадаг байх л. Тэр схемийг л бодож олмоор байгаа юм. Тэгэхгүй бол баахан мөнгнүүд тус тустай хоорондоо холбогдож өгдөг. Тэгэхээр Монгол шиг жижиг орнд бол энэ тэр хооронд нь холбоод энийг бол маш хурдтай сануулсагтаа ажилмаар санагдаад байгаа даа. Тэгэхээр энийг бол яа харахгүй бид нар хийх хүчтэй өөр юм тийм хийх. Одоо сангийн сайд хувьд би сангийн амныхан ч гэсэн ямар байр бодлоготой амтгүй би хийхгүй бол өөр хэн хийх юм бэ гэдэг зарчмаар ханд таамар нэг өдрийн өмнө ч гэсэн ажил урагшил болохын төлөө бодож ажиллаа л гэдэг. Өөрөөр хэлбэл би байхдаа л хийх ёстой гэдэг ийм зарчмаар ханддаг. Одоо ийм писап бол сангийн амныханд бол байдаг. Тэгэхээр яг өөрөө өөртөө хариуцсан ажил дээр маш их санаалахтай л ажиллах хэрэгтэй.